Тосон байцхан та бүхэнд өнөөдөр мэндийг дахин үргэе. За энэ удаа та бүхэнд том аав хэмээх очод Нью-Йоркийн хөрөнгийн биржийн өсөл хөгжлийн талаар сонирхолтой баримтууд голгох баримтуудыг хүрэх болон за мөн дээрээс нь энэ Нью-Йоркийн хөрөнгийн биржийн хөгжил нь өөрөө Монголын хөрөнгийн зах зээлийн хөгжилтэй бас ижилцэлтэй зүйлүүд байгаа тэрийг харьцуулсан дүгнэлтүүдийг хүрэх болно. За ингээд 1792 онд хамгийн анх тухайн томоохон 24 худалдаачин Бреттон Вудийн гэрээг байгуулж нэгэн одоо модны дор өдөр болгон арилжааг хийхээр болсон. За ингээд тэр 24 худалдаачид бол тогтмол цагт өдөр болгон уулзаж одоо хоорондоо биржийн арилжааг одоо хийдэг болсон юм аа. За өнөөдөр 1812 онд бол үйл ажиллагаа өргөжинд хэлсээр анхны одоо хөрөнгийн биржийн зөвлөлийг бол байгуулсан. За ингээд тухайн үед бол бас нэг сонирхолтой зүйл нь бол хөрөнгийн бирж 30 одоо хувьцаа арилжаалагддаг байсан бөгөөд тэр 30 хувьцааны арилжааг бол нэг нэгээр нь дуудаж арилжаагаа явуулдаг гэсэн. Эхлээд одоо нэг хувьцааны арилжааг дуудаад тодорхой хугацаанд хүлээгээд тэн дээр авах зарах захиалга байхгүй бол дараачийн хувьцааг дууддаг. За ингээд нөгөө 30 компанийн хувьцаа бол нэг зэрэг арилжаалагдах боломжгүй бас дарааллаараа явуулдаг. Яг тэр арилжаалагдаж байгаа цаг хугацаанд тухайн хувьцааг бол арилжаалах боломжтой байсан. За ингээд арилжаа дуусны дараа бол төлбөр тооцоо нээдэг байжээ. Их чинь эрүүл мэндийн цай. За 1853 он гэхэд бол биржийн үйл ажиллагаа бол нэлээд өргөжчихсэн байсан. За тийм учраас бол тухайн одоо биржийн үйл ажиллагааг нэлээд зохицуулалттай болгож бүртгүүлжүүлэх стандартч болох шаардлага үүссэн байдаг. За ингээд анхны одоо бүртгүүлжүүлэх тухайн бирж дээр хувьцаагаа арилжаалахыг хүсчихвэл та заавал энэ журмын дагуу хувьцаагаа анх эхлээд бүртгүүлсэн байх ёстой гэдэг шаардлагыг одоо гаргаж тавьсан нь бол 1853 он байгаа. Ингэснээр бол тухайн одоо бирж дээр байгаа бүх хувьцааны компани бүртгэлтэй болсон, илүү хяналттай, илүү зохицуулалттай, стандарттай болсон. Ингэснээр илүү хөрөнгө оруулагчдын эрх ашигыг хамгаалж илүү тодорхой зах зээл бий болж эхэлсэн байдаг. За үүний дараа бол бас нэгэн сонирхолтой баримт бол 1871 он гэхэд бол нөгөө нэг нэгээр дуудаж арилжаа явуулдаг байсан арилжаах болоод бүгдийн нэг зэрэг арилжаалах боломжтой болж эхэлсэн байдаг. За энэ бол бас нэгэн дэвшил юм. За үүний дараа бол 1896 он болсон. За энэ үеэс эхлээд бол хамгийн анхны одоо хөрөнгийн зах зээлийн индекс арилж. Индекс зарлагдаж тооцогдож эхэлсэн. За энэ бол Dow Jones Industrial Average индекс гэдэг. Энэ индекс бол өнөөдрийн хүртэл 100 гаруй жилийн дараа Америкийн хөрөнгийн зах зээлийн хамгийн том чухал индексүүдийн нэг хэвээр байгаа. За Монголд дүүцүүлж ойлгох юм бол энэ бол өөрөө одоо топор индекс юм а гэдэг нь хэлэн зүйтэй. За ингээд 1918 он гэхэд бол энэ дэлхийн 1-р дайн одоо үед одоо өрнжисэн юм уу цаг үед бас байгаа. Тэгэхээр энэ дэлхийн 1-р дайн бол өөрөө Америкийн хөрөнгийн зах зээлийн эдийн засгийн өсөлтөд бол маш том өсөх юм түлхэц бол болж байсан. Тухайн үед бол Америк бол өөрөө дайнд оролцож байгаа тэр улс орнуудад бол дандаа зээллэг өгөх санхүүгийн зах зээл нь илүү эрэлт хэрэгцээтэй болох томрох юм өсөл байдал үүссэн. Тэгээд 1918 оноос хойш 10 жилийн хугацаанд энэ эрэлт хэрэгцээнд дэр үндэслээд бол Америкийн хөрөнгийн зах зээлд 1700 компани хувьцаагаа гаргаж арилжаалсан байдаг юм байна. Тэр нь сонирхолтой баримт тийг та бүхэнд хэлгийж бодлоо. За ингээд 1923 онд бол одоо хөрөнгийн биржээс хамгийн анхны дотоод мэдээлэл эзэмшигчдийг зохицуулах журмыг бол гаргасан байна. Их чинь эрүүл мэндийн цай. Тэгэхээр дотоод мэдээлэл эзэмшигч гэдэг нь бол өөрөө юу вэ гэхээр тухайн компани үн ханшид нөлөөж болох үз мэдээллийг эзэмшдэг хүн гэх юм. Тэгэхээр тэр хүн бол тэр мэдээллийг ашиглаад бусад хүмүүс зах зээл мэдээг байхад тэр мэдээллийг ашиглаад өсгөж байгаа хувьцааг урьдчилж авч болдог. Унгах байгаа хувьцаагаа ханш унгах байгаа бол урьдчилж тэр хувьцаагаа зарах ийм мэдээллийг эзэмшчихдэг хүн гэсэн. Тэгэхээр энэ хүн өөрөө энэ мэдээллийг ашиглаад арилжаанд ингээд оролцоод тах юм бол бусад хөрөнгийн зах зээлд байгаа оролцогчдод маш хорх өнөөлтөд шодрох бас ийм нөхцөл байдал үүсдэг учраас хамгийн анх удаа 1923 онд Америкийн хөрөнгийн зах зээл дээр энэ төрлийн мэдээлэл эзэмшигчийг зохицуулах журмыг гаргаж хязгаарлаж өгсөн. За ингэснээр хөрөнгийн зах зээл дээр эрх тэгш бий байдлыг бий болгох мэдээллийн тэгш байдлыг, мэдээллийн хүртэмжтэй байдлыг бий болгох юм зохицуултыг хийж өгсөн. За манай хөрөнгийн зах зээл дээр ч гэсэн энэ зохицуулт бол бас нэлийн тод томрон суугдж орж өгсөн. Одоо бол хууль эрх зүйн орчны дагуул энэ мэдээлэл эзэмшигчдэр авах одоо хариуцлага тогтолцоо бий болсон. Энэ мэдээлэл эзэмшигч нар бас мэдээлэлээ мэдэгдэж байх юм үүрэгтэй болсон байгаа гэдэг нь хэлмээр.
За ингээд 1929 он гэдэг бол дэлхийн нийтийн хувьд бол маш чухал он жил байсан. Энэ бол их хямралын эхний жил байсан. Ингээд 20 орчим жилийн хугацаанд тасралтгүй өссөн энэ Америкийн нэгдсэн улсын хөрөнгийн зах зээл бол 1929 он бол их хямрал орж их хямралын эхний давлгаг бол хүртсэн байж байгаа. За ингээд 1933-34 он гэхэд бол Америкт ажил хөдлөл 25% давж хөрөнгийн зах зээл тэр чигээрээ сүвсэн. Хямралын эд хүнд жилүүд байсан. Энх чинь эрүүл мэндийн цай. За энэ үйл явдлын сургамж авсан нэг зүйл бол Америкийн эрх баригчид бол ийм том зах зээл зохицуулалтгүй хяналт султтай байх юм бол ийм том хөөсрөл бий болд юм байна. Иргэд ийм том аимшигтай хямрал бий болд юм байна. Тийм учраас энэ зах зээлийг маш сайн нарийн зохицуулж тодорхой болгож хөрөнгө оруулагчдын эрх ашиг хамгаалах нь чухал юм байна гэдгийг бол ойлгосон. За ийм учраас 1934 он гэхэд бол Securities Exchange Commission буюу үнцаасны арилжааны хорог Америк нэгдсэн улс байгуулсан гэдэг. За энэ бол өөрөө манайтай зүйрлүүлж дүүцүүлж ярих юм бол санхүүгийн зохицуулах хорог манай улс 2000 он гарснаар байгуулсан. Санхүүгийн зохицуулах хорог байгуулах их үндэс нь бол нөгөө түүний өмнө болсон тэр хадгалалт зээлийн хоршооны хохирогчд бий болсон. Зохицуултгүй явж байгаа зах санхүүгийн зах зээл дээр маш томоохон одоо хөврийн шинжтэй мүл явдал болоод тэндээс ингээд олон тооны хохирогчд гарч ирээд хохирсон учраас Монгол улсын одоо төр засаг бол энэ зах зээлд бол зохицуулагч байх хэрэгтэй байна гэж үзсэн. Ингээд 2005-6 онд бол санхүүгийн зохицуулах хорог анх байгуулж ирсэн. Энэ санхүүгийн зохицуулах хороо бол өнөөдөр хадгалалт зээлийн хороо, банк хүсэн байлгүй даатгал хөрөнгийн зах зээлийг бол зохицуулж байгаа. Тэгэхээр ер нь нэг тийм аливаа томоохон хямрал сургамжтай үйл явдал болсны дараа тухайн улс орны эрх баригчид бол тэрийг засахын тулд томоохон шинжил өөрчлөлт хийд юм байна гэдэг нь эндээс харж болж байгаа. Тэгэхээр 1929 оны хямралын дараа Америк үнцаасны одоо арилжааны хорог байгуулсан шиг манай улс бол 2005-6 сарын үнцэл хорог зохицуулах зорилгоор энэ зах зээлийг зохицуулах зорилгоор байгуулжээ гэдэг нь эндээс харж болохоор. За үүний дараа 1959 онд бол үнцаасны хөрөнгийн биржээс бол дахиад нэг сонирхолтой арга хэмжээ авсан бол дахиад нөгөө дотоод мэдээлэл эзэмшигчтэй хийж байгаа үйлдэл буюу тухайн хувьцаа авч байгаа зарж байгаа эсхээ үнцаас арилжааны хороонд мэдүүлдэг байх журмыг 1959 он Америкийн нэгдсэн улсын хөрөнгө зах зээл дээр зохицуулалт орж ирсэн байж байгаа. Энх чинь эрүүл мэндийн цай. За энэ бол эргээд дахиад та бүхэнд юу хэлээд байна нөхөр энэ дотоод мэдээлэл эзэмшигч гэдэг бол маш чухал итгээд юм. А энэ итгээд өөрөө бусдаас төрүүлж мэдээлэл аваад арилжаа хийгээд байвал энэ зах зээл дээр тэгш бас байдал үүсэх юм байна. А ингэснээр олон хүмүүс олон нийт ингээд хохироод идэх юм байна. А тийм учраас тэр хүмүүсийн эргэтгэж байлаа гэх үднээс дотоод мэдээлэл эзэмшигчдийн зохицуулалтыг нарийн чанга хийж өгөх болохгүй байна гэдэг зүйлийг ойлгосон учраас энэ тухайн зах зээл дээр дахин одоо шинжиллүүдийг хийж гинэ гэж ингэж ойлгож байна. За үүний дараа бол 1972 он бас нэг сонирхолтой үйл явдал болсон бол хөрөнгийн биржээс бол хувьцаа компаниудаа нэгэн шаардлага тавьсан. За тэр бол та бүхэн хувьцаа компанийнхаа туузынхаа аудитын хорооны гишүүдийг дийлэнхийг харах бус гишүүдээс байгуулаа гэдэг ийм шаардлагыг тавьсан байна. Өөрөөр хэлбэл энэ зохицуулт бол манай хөрөнгийн зах зээл дээр 2012-3 онд үнцаасны зах зээлийн тухай хууль, компани тухай хуулийн шинжилгээтэй зэрэгцээ энэ зохицуулт бол орж ирсэн гэдэг. Одоо бол яаж байгаа вэ гэхээр манай үнцаасны одоо хувьцаа компаниудын туузын харах бус гишүүдийн дотор гишүүдийн тоон 3-1-ээс баггүй нь харах бус гишүүд байх ёстой гэдэг энэ зохицуулт бол манай улсад хэрэгжиж байгаа. Тэгэхээр энэ зохицуултыг бол бүр 1900 одоо 70-ад оны үед бол Америкийн нэгдсэн улс хөрөнгийн зах зээл дээр орсон байна. Оруулж хэрэгжүүлсэн. За мөн дээрэс нь тэр үед бол бас хөрөнгийн бирж нь өөрөө туузынхаа гишүүдийн 33 гишүүнээр тодорхойлоод тэрний хамгийн багт 10 гишүүн бол харах бус гишүүн байх ёстой гэдэг ийм шаардлагыг бол хөрөнгийн бирж нь өөрөө тухай зохицуултанд оруулж гисэн. Энх чинь эрүүл мэндийн цай. Тэгэхээр ер нь харах бус гишүүн гэдэг чинь өөрөө юу юм бэ гэхээр
тухайн бизнес, тухайн компанитай ямар нэгэн эдийн засгийн эрх аш, эдийн засгийн эрх ашиг холбоо сүлбэйгүй тухайн компаниг хөндлөнгөөс харж, дүгнж, өөрийнхөө хэлэх ёстой зүйлийг хэлж чадах боломжтой. Тухайн компанийн офицер эзэмшигт эрх ашигын төлөө, эрх шиг хамгаалахын төлөө сууж идэг ийм гишүүнийг л хараат бус гишүүн гэж ингэж нэрлэдэг. Тэгэхээр тэр хараат бус гишүүн энэ тухайн компани дээр одоо олон байх тусмаа үнэн бодит чанартай мэрэгжлийн байх тусмаа тэр компани офицер эзэмшигт эрх ашигыг хамгаалах боломжтой болдог гэсэн үг. За үүний дараа бол маш бас нэг сонирхолтой зохицуулт хийгдсэн 2003 он байгаа. За бас ямар зохицуулт хийсэн бэ гэхээр офицер компаниудын тузын дэрэгд хороонууд гэж байдаг. Цалин урамшууллын хороо, аудитын хороо, нэр дэвшүүлэх хороо. Энэ бүх хороодууд дээр заавал хараат бус гишүүн байх ёстой шүү гэдэг шаардлагыг бол офицер компаниуд дээр бас тавьсан байна. За ингэснээр энэ бүхэн бол та бүхэнд юу хэлээд байгаа вэ? Компани сайн засаглалыг бий болгох ажиллагаанууд энэ 1950 оноос хойш 2000 он хүртэл Америкийн хөрөнгө зах зээлийн хөгжилд маш чухал ач холбогдолтой юм үйл явдал болж орж ирсэн байна гэдэг бол ингээд харуулчих. Тэгэхээр эндээс бол бид нар бас монголчууд Монголын хөрөнгө зах зээлийн зохицуултууд ч гэсэн өнөөдөр бол бас энэ чиглэл рүү илүү хөгжиж илүү сайжирсан байгаа гэдгийг бол хэлмээр байна. За ингээд 2007 оноос эхлээд бол ер нь дэлхийн даяараа бас нэгэн хөрөнгө зах зээлүүдээр бос үйл явдлууд бол энэ томоохон биржүүд хоорондоо нэгдэж эхэлсэн. За Японы биржүүд нэгдсэн, Америкийн биржүүд нэгдсэн. Тэгэхээр Америкийн хит хитэн биржүүд одоо нэгдээд групп одоо компани бирж болж өнөөдөр хүртэл нэг ажиллагаа явуулж байна. Энх чинь эрүүл мэндийн цай. За ингээд голлох Америкийн одоо хөрөнгийн зах зээл, Нью-Йоркийн хөрөнгийн бирж буюу том аав хочид энэ хөрөнгийн биржийн хөгжлийн голлог үе шатуудыг та бүхэнд танилцууллаа. Түүнийг Монголын хөрөнгө зах зээлийн хөгжилтэй бас харьцуулж ингэж хүргэлээ. За хэд хэдэн зүйлийг бол онцолж хийж болохоор нэгдүгээрт бол хав бүхэн жижигээс эхэлж байна. Зөвхөн тэр 1792 он жижигхэн модны дор байсан энэ бирж бол өнөөдөр дэлхийн хамгийн том бирж болсон. Дэлхийн нийт хөрөнгө зах зээлийн арилж байгаа 1/3-с илүүг ангаараа гүйцэтгэдэг агуу том бирж болж хөгжсөн байна. Тэр ч утгаараа том ав хоч гэдэг энэ хочийг бол зүйсэн байгаа. А ингэж том болж хөгжихийн тулд ямар үе шатуудыг дамжсан байна вэ гэхээр эхлээд бол зах зээлийгаа илүү бүртгэлтэй, илүү стандарттай болгож хөрөнгө оруулагчдын эрх ашигыг хамгаалах чиглэлд томоохон шинжилгээүүдийг, өөрчлөлтүүдийг хийсэн байна. За гэтэл тэр маань өөрө хангалттай биш байсан ч гэсэн хангалттай биш байсан учраас 1929 онд одоо хямрал болсон байна. Энэ хямралын үр дүнд олон сая хувьцаа эзэмшигчэд охирсан байна. А үүний дараа ухаарсан байна. Ямар ухаарлыг авсан бэ гэхээр илүү хяналттай, илүү зохицуулттай, илүү ил тод, эрх тэгш ийм зах зээлийг бий болгох хэрэгтэй гэдэг ойлгосон байна. За ингээд 34 онд бол санхүүгийн зохицуулах хороо гэдэг энэ хороог бол Америк байгуулсан байна. За үүний дараа мэдээллийн тэгш байдлыг бий болгох үүднээс бас л дахиад хөрөнгө оруулалтын ашиг хамгаалалт үүднээс тэр дотоод мэдээлэл эзэмшиж байгаа нөхдүүдийг илүү хямж, илүү зохицуулж эхэлсэн байна. За үүний дараа хувьцаа компаниудаа илүү чанартай болгоход бол компани засаглалыг нь сайжруулах үүднээс хараат бус гишүүдийн тэр тоонуудыг одоо нэмж хараат бус гишүүдийн байр суурийг компанидх байр суурийг илүү батжуулж өгсөн байна. Гэх мэдчлэн ийм голлох одоо пойнтуудыг энэ зах зээлийн хөгжлийн түүхээс та бүхэнд танилцуулж хүргэж байна. Энэ болсон хөгжлийн үе шатууд ч гэсэн өөрөө Монголын хөрөнгө зах зээл төр ч гэсэн шат дараатай бас бий болж манай хөрөнгө зах зээл ч гэсэн олон улсын түвшинд рүү баг багаар алхаж байна гэдгийг бас хэлхэн зүйтэй хаа. За ингээд анхаарал хандуулсан байлаа. Таны сонголт мэргэн байх болтугай.